번번 채쇼 왔다지. 아니, 다시 다시 랩도 마인드 이렇게. 고 그땐 마인드 고 그땐 아이고 해너 마인드 고 그땐 아, 너 이렇게 없대 쳐. 왜 했대. 아! 아르 다이어트라고. 마인 이스트 누가 왔다 날았지? 뭐 뜯고 있었다까? 하이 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 갔다 쳐. 두 내는 하이. 인디고 스타 누구 왔어? 검으로 얼떨어 있어 먹는 남자. 이야, 요 쩌다. 니가 올라온 거지. 헬골! 예! 어리다. 어리다 뛰었어. Factory new fashion gamma the thing. Yeah. Мондөг юм аа. Хоёрт гол дэ. За, идэж гинэ. Идэ. Өнгөрч юм чи. Чил ээн л та. Жохон сугал унтсан уу? Астаг гэж болно. Бигэр орчхо, бигэр орчхо. Бигэн дайрсан уу? Шантар гүйлээ. Ее. Гар орч, гар орч. Гар орч. Сууж штт. Бигэр акач. Уу. Маркет мод явсан, шорт таллаа. Та сайт апсс тоочгүй дөө. За арай арилаа тэгвэл бэ. Апсс. Аа шо шорт гэн. Хүү. Амар. Шорт онц онц. Онц баха ханивт. Агаа. Бичлэгний хамтран ажиллагч Skin Smokey. Та өөр skin-ийг солих хүсэж байвал энэ хуу сайт руу орон хүссэн skin-ээ сонгох боломжтой. Мөн өнгөө skin-тэй болох боломжтой бөгөөд сайтын зүүн дээр байрлах freebies хэсэг рүү орон giveaway-д оролцох боломжтой ба энэ хуу харагдаж буй таскуудыг гүйцээн оролцох юм. Хэрэв та Proxy гэх промо код ашиглавал хэд трейд дээр өнгөө $5-ыг авч за бас 35% deposit бонусыг авах болно. Description хэсэгт байрлах линкээр орон бүртгүүлээрэй. Беру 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 беру. А интро шо. Э, хоёр унтсан. Бенч лөө нэг явж шаа. Бенч яваагүй. Бенч яваагүй. Кар нэг. Кайт, кар нэг, кар нэг. Картер бомбор. Нэг найч. Юу гэх юм мэдэхгүй шүү дээ. Шорт, шорт, шорт. Шорт, шорт. Аа. Юу. Хан. Хан дотор байна. Бэг апсч оцсон шүү. Андер авчаад ураад ахын нэг кон. Шорт алчлаа. Дахиад. Кабади байгаа гэж мэдсэнгүү. 3 эсрэг 1. За сүүлийн тоглолч инфо ирсэн. Анхил кабал 2. Бомбон дээр нь сусан. За банан руугаа нэг толгоч төсөөд явчих юм гээсэн. Анхил шууд унсан. За кабиг баг банан руу орсон гэж гадарлахгүй байгаа даа. Молитой, флаштай, хэмзээний смоктой. 40 секунд бомбон яг л сайтны урд унтсан байгаа даа. За одоо таймингийн тааруулаад хэм пиклэх вэ? Эй, таймингууд ямар амар таарат байна. За, сайта цэвэрлэлцэн. Имзиний одоо бол тэгээд банан байх нь батгээл ботчлоо одоо. Бомба авцсан. За, нэг фейклэл үзчихэ. 20 секундын хугацаа. Дахиад нэг фейклэх юм болов яах вэ? За, шууд дарчиж байгаа юм байна. Каби. Смок нун дун гарч ирсэн. Яг смок өрн зөрчлөө. Фуу, энэ хоёр юу болоод байна? Хоёулаа улаа. За банан орсон гэдгийг энэ юу нь бол каби бол мэдтсэн.
За эмзэн нэг өөрөө бүр ковер авчихлаа. What? Банаа нурсан гэдэг нь мэдэхгүй байгаад. Йоо, энэ хоёр гүмбэр. За моли хайшаа задрах вэ? Буруу тийшээ задарцаа. Энд ч эмзэн нь авчиж байгаа юм байна. Эмзэн нь 1-3 авчлаа. Яа, бис та би өгсөн шөө. Йоо, йоо болоднаа. Гал хоёр тусч авчлаа. Гал гал дахиад нэг өссөн. Би бэр явлаа. I'm coming. Норт ирээгүй шүү. Өөр нь улаан. Өөрөөр галцсан шүү дээ, гал. Өрөө юу болов? Гал дээс. Сэвтэл санагдаад байна да. Би камер оруулахгүй. Осрос өрөө. Хоёр өрөө. Өгөндөө хөөй. Йоо чи юу вэ? Үхлээ хөөй. Би бста эний чи ийшээ. Эний чи ийшээ шийтгэ хохин цай. Трэкнийхэн килэн доор нь харагддаг, хаан харагддаг юм. Сүүлд нь тав битэмс. Наа, сэний тав битэмс. Yo, what the fuck was that?